1960 оны бүтээл яг үнэндээ 1941 онд байсан гэхээр яг үнэндээ энэ нууцлаг ноёнтой хэн юм бол? Аннабель чинь зүгээр нэг кино биш, одоо хүртэл музейд чоожлоотой байдаг юм уу? Миний хувьд болохоор гэнэт алга болоод гэнэт гарч ирдэг ийм үзэгдэл бол зүгээр нэг энгийн зүйл биш байх гэж бол итгэж байна. Яагаад зөвхөн энэ газарт гэж. За, hi guys, дараагийн бичлэгэндээ тавтай морил. За, энэ удаагийн дугаартаа би та бүхэнд юу бэлдсэн бэ гэхээр өмнөх дугаарын буюу хэн ч одоо тайлж чадаагүй нууц баримтуудын part 2-ыг энэ цагт хүргэж байна. Одоо бид нарт үлдсэн дөрвөн одоо нууцлаг зүйл үлдсэн. Шинжлэх ухаан эрдэмтэд ч хүртэл тайлж чадаагүй тэр дөрвөн нууц яг үнэндээ юу байж болох вэ гэдгийг хамтдаа энэ дугаараас мэдэж авцгаая. За, тэгээд бичлэг эхлэхээс өмнө та нар лайк дараагүй лайк дараа, саба дараагүй саба дарж дэмжихээ битгий мартаарай. Бид удахгүй 200 мянган болох гэж байна. Тэгээд намайг өдий хүртэл үздэг, дэмждэг бүх хүмүүстээ маш их баярлалаа. Хамтдаа бичлэгэндээ орцгооё. За, тэгэхээр хэн ч тайлж чадаагүй нууц баримтууд нэг дэх баримт. За, Annabelle гэдэг киног бол та нар мэднэ штэ. Энэ нэрийг сонсохоор хүмүүст болохоор сэтгэл нь аягүй зовнидог, тийм үү? Яагаад вэ гэхээр Conjuring болон Annabelle гэдэг киноны цуврал болохоор гардаг одоо муу талын дүр байдаг. Гэхдээ тухайн одоо тоглоом хүүхэлдэй болохоор яг үнэндээ зүгээр нэг жирийн нэг зохиосон түүх биш юм байна. Жинхэнэ Annabelle хүүхэлдэй болохоор Connecticut гэдэг мужид Ed ба Lorraine Warren-ы одоо музейд байрлаж байгаа юм байна. Хатуу шилэн хайрцагт чоожлоотой. Кинонд гардаг одоо аимшигтай дүртэй хүүхэлдэй биш. Жинхэнэ Annabelle болохоор Raggedy Ann буюу улаан утсан үстэй энгийн хүүхэлдэй юм байна. Лорен Уоррен болохоор нас барахаас өмнө хэлсэн юм байна. Хүүхэлдэй аимшигтай харагдахгүй байж болно. Гэвч дотор нь болохоор муу ёрын сүнс шүглэсэн байгаа. Тэр л аимшигтай гэж хэлсэн юм байна. Хайрцны дэргэд болохоор бүү хүр гэсэн одоо анхаарлын тийм самбар байгаа юм байна. Нэг хүн одоо музейд зочлоод одоо хайрцгийг хошигнонд одоо тогшсны дараа гарч явахдаа болохоор мотоциклоороо одоо мод мөргөөд нас барсан юм байна. Эд Уоррен хоёр болохоор хүүхэлдэйг музейд одоо хүргэж явахдаа машиных нь жолоо болон тормоз нь гэнэт ажиллахаа больсон гэж бол мэдэгдэж байсан юм байна. Аннабелийн түүх болохоор 1970 онд бол эхэлсэн. 28 настай сувилагч бүсгүй төрсөн өдрийн бэлэг болгон одоо энэ хүүхэлдэйг бол авсан. Эхэндээ юу ч бол анзаараагүй. Гэтэл аажмаар яасан бэ гэхээр хүүхэлдэй өрөөн дотор байр сэлгэж байгааг анзаарсан юм байна. Шалан дээр болохоор намайг авраач гэсэн бичвэр бүхий одоо цаасан хэсгүүд гарч ирэх болсон. Тэгээд сүнстэй холбоо тогтоодог хүмүүнийг одоо дуудаад судлуулахад 7 настай Annabelle Higgins гэдэг нэртэй охины сүнс тухайн хүүхэлдэйг эзэлсэн гэдэг нь тогтоогдсон. Эцэст нь болохоор Эд Warren одоо тухайн хүүхэлдэйг авч энэ бол хүний сүнс биш. Хүний бус одоо аимшигтай сүнс хяналтанд байна гэж бол дүгнэлтэнд хүрсэн байна. 2020 оны 8 сард болохоор Annabelle хайрцагаасаа зугтсан гэсэн одоо цуу яриа интернетээр бол шуугилсан. Уоррены хүргэн хүү одоо шуурхай мэдэгдэл хийсэн. Мэдэгдэл нь болохоор Annabelle бол хэвэндээ байна, хаан ч явсангүй гэсэн бол тайлбар өгсөн юм байна. Annabelle чинь зүгээр нэг кино биш, одоо хүртэл музейд чоожлоотой байдаг юм уу? Хамгийн аймар нэмэн шинээс болж одоо хүүхэлт. Хүү, ямар сони? Сэ би маусандаа хүрээгүй ч миний маус ажиллаад байх юм. Йоо, ямар юу юм бэ? Хүү, чи одоо юу болоод байна? Болох уу? Үгүй ихтэй ямар сони. За, энэ баримтыг ингээд дуусгая. За, тэгэхээр учир битэлгүй нууц нь тайлагдаагүй хоёр дахь баримт. За, Австралийн хойд хэсгийн одоо Броктаун гэдэг хотын ойролцоо жил бүр 9 сараас эхлэн нэгэн одоо гайхамшигтай үзэгдэлд автагддаг юм байна. Тэнгэрт асар урт одоо цилиндр хэлбэртэй үүлс гарч ирж тэдгээр үүлс нь болохоор 1000 км хүртэл урт, 2 км өндөр, цагт 60 км хурдтайгаар хөдөлдөг юм байна. Тус бүр нь болохоор аварга том хурд мэт тэнгэрт одоо өнхрөн явдаг. Эртний абориген одоо хүмүүс энэ үзэгдлийг болохоор Канголги гэж бол нэрлэдэг бөгөөд одоо олон мянган жилийн турш мэдэж байгаа юм байна. Парашютч болон одоо нисэгчдэд зориулан тэр үүлсийн дэргэд очиж одоо хөдөлгүүрээ унтраагаад үүлсний захаар нь 500 миль хүртэл одоо хөвж явдаг юм байна. Гэтэл хамгийн хачирхалтай нь болохоор үүл газраар өнгөрөхөд тухайн орчин нам гүм болдог гэдгийг одоо тухайн нутгийн хүмүүс ярьдаг юм байна. Энэхүү үзэгдлийг болохоор эрдэмтэд нэлээн одоо судалсан боловч яагаад энэ газарт, яагаад энэ улиралд гардгийг хэн ч одоо нарийн тайлбарлаж чадахгүй хэвээр байгаа юм байна. Хамгийн өргөн тархсан онол нь болохоор зуны намрын улиралд Кэп Йорк хойгийн одоо хоёр талаас давхар одоо далайн салхи нэгдэж тусгай хэлбэрийн агаарын давхарга үүсгэсэн байж магадгүй гэсэн одоо таамагтай байгаа юм байна. Гэвч энэхүү онол нь болохоор бүрэн нотлогдоогүй. Дэлхийгээс өөр ямар ч одоо газарт ийм тогтмол, ийм хэмжээний үүлс хэзээ ч бүрэлддэггүй юм байна. Тэгэхээр яагаад зөвхөн энэ газарт гэж та нар тэгж бодогдож байна уу? Яагаад зөвхөн энэ газарт гэж? Гэхдээ би нэг хүсэж байгаа юм нь гоё энэ өгөлний дээгүүр явмаар л байна. Энэ удаагийн дугаартаа маань One Road компани хамтран ажиллаж байна. One Road нь танд Солонгос хэлний оноогоо эх орондоо. Мэргэжлийн багш нарын зааварчилгаагаар хамгийн хямд зардлаар авах боломжийг олгож байна. Мөн зөвхөн сургалиар хязгаарлагдахгүй Солонгосын их сургууль хэлний бэлтгэл болон бакалавр, магистр, докторийн зэрэгт зуучлах, засгийн газрын GKS тэтгэлэгт хөтөлбөрт бэлтгэх, бүртгэлээс эхлээд виз гарах хүртэл алхам бүрд мэргэжлийн зөвлөгөө өгөх болно. Хэрэв та Солонгос улсад суралцах, ирээдүйгээ гэрэлтүүлэхийг хүсэж байгаа бол One Route компани таныг хүлээж авахад бэлэн байх болно. За, тэгэхээр дараагийн баримт: 2010 оны хавар Канадын Британи Колумб мужийн нэгэн музей цахим архивын зургнуудаа интернетэд байршуулсан байна. Архивын нэр нь болохоор Their Past Lives Here. Тэдгээр зургнуудын дотор 1941 онд авагдсан нэгэн зураг дэлхийд даяар viral болсон юм байна. Зурагт болохоор Gold Bridge хэмээх уурхайн тосгоны гүүрний нээлтийн баярын олонны дунд нэгэн хүн онцлон харагдаж байсан байна. Тэр хүний хувцас нь болохоор нарны шил, брэнд логотой цамц, орчин үеийн камер байсан байна. Яг л 21-р зууны хипстер шиг. 1941 онд олон хүн шууд Photoshop хийсэн гэж бол буруутгасан. Гэвч энэ зураг нь болохоор 2004 онд нийтэлсэн жинхэнэ музейн архиваас бол гаралтай. Дараа нь судлаачид хувцсны нарийн ширээнийг бол шалгасан. Логотой цамц нь болохоор Montreal Maroons хоккейн багийнх. Тэд 1924 оноос 1938 онд бол тоглосон. Камер нь болохоор Kodak компани жижиг камер 1941 онд бол байсан. Гэхдээ маш ховор. Нарны шил нь болохоор хамгийн том асуудал. 1940-од онд хамгаалтын шилтэй, нүдний шилтэй байсан ч тойрог хэлбэртэй нарны шил 1960-ад оноос бол түгжсэн юм байна. Тэгэхээр энэ хүн яг л 1941 оны хүн байсан уу? Эсвэл 60 жилийн дараагаас ирсэн хэн нэгэн байсан уу? Хариулт нь өнөөдөр хүртэл тодорхойгүй хэвээр байгаа юм байна. 1960 оны бүтээл яг үнэндээ 1941 онд байсан гэхээр яг үнэндээ энэ нууцлаг ноёнтой хэн юм бол? Бас сонин юм те. За, тэгэхээр сүүлчийн 9 дахь хачирхалтай нууц. 2020 оны 11 сарын 18-нд Америкийн нэгдсэн улсын Юта мужийн улаан чулуурхаг цөлд нисдэг тэргийн баг хонь тоолж нисэж явж байсан юм байна. Доош харахад цөлийн чулуун дундуур гялалзах металл тулгуур зогсож байсан. Газарт буугаад шалгасан чинь гурван талд зэвэрдэггүй ган 10-аас 12 фунт өндөр байсан байна. Хэн хийснийг, хэзээ хийснийг, яагаад хийснийг ямар ч тэмдэг, ямар ч уул мөр, ямар ч тайлбаргүй байгаа юм байна. Гэтэл мэдээнд гарахын зэрэгцээ 11 сарын 27-нд тэр монолит гэнэт алга болсон. Дараагийн хэдэн хоногт Ромын хотын ойролцоо монолит гарч ирсэн. Калифорнид уулын орой дээр монолит бас гэнэт гарч ирсэн. Британийн нэгэн арлын ойролцоо шилэн монолит гэнэт гарч ирсэн. Испани, Герман, Колумб гэдэг газруудад хүртэл гарч ирсэн байна. Гэхдээ хамгийн хачирхалтай нь болохоор бүгд гарч ирсэн. Гэхдээ бас бүгд алга болсон. Хэн хийсэн бэ гэхээр The Most Famous Artist гэдэг нэртэй бүлэглэл Юта болон Калифорнид байгаа монолит өөрсдийнх нь гэж бол хэлсэн. Гэхдээ бусдаас нь нэхэж аваагүй. Ромын монолитыг хэн хийснийг өнөөдөр хүртэл хэн ч мэдэхгүй. Колорадогийн зурагт шөнийн цагаар дөрвөн хүн Юта мужийн монолитыг задалж авч явахыг зурагт буулгасан ч яагаад задалсан, хэн авч явсан нь одоо хүртэл мэдэгдэхгүй хэвээр байгаа юм байна. Тийм учраас энэ бол зүгээр нэг зохиол уу эсвэл урлаг уу? Эсвэл гадаад оршихуйн мессеж үү? 2001 он Space Odyssey кинонд яг адилхан монолит дэлхийд гарч ирдэг. Үүнийг болохоор харь гэргийнхний тэмдэг болгон ашигладаг. Харин таны бодлоор энэ үнэхээр зохиол уу эсвэл урлаг уу? Эсвэл харийнхны бэлэг тэмдэг үү? Миний хувьд болохоор гэнэт алга болоод гэнэт гарч ирдэг ийм үзэгдэл бол зүгээр нэг энгийн зүйл биш байх гэж бол итгэж байна. Та нар маань юу гэж бодож байна, коммент дээр бичүүлдэгээрэй. За, тэгээд энэхүү дугаар маань энд хүрээд өндөрлөж байна. Жоохон айдастай түгшүүртэй бол контент хийлээ. За, ямар ч тэгээд намайг үзэж дэмждэг хүмүүстээ маш их баярлалаа. Бас надад жоохон урмын үг хайрлаарай. Тэгэхгүй бол хэсүүдэг бол бэлдлээ. Тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая. Лайк дараад саб дарахаа битгий мартаарай..